Тэгээ би зөв жижиг биетэй шүү дээ. Тэгээд барилт багалж юм уу золгоос барилдвал ер нь бол унах магадлал өндөр болж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь аль болох хурдан барилддаг бол ер нь хаях магадлал өндөр болж байгаа. Тэгээд ер нь аль болох хурдан барилдахыг ер нь хичээдэг шүү дээ. Би Батүлзээ ахынхаа биед орж ирэх юм болоо. Гоё бяртай хүний бие яг ямар байдаг те, тэр баавгай шиг бас хүмүүсийг сайхан бярдаал өргөө тавьж үзвэл бас гоё шүү дээ бас. Би ер нь 10 жилдээ эмээ дээр л ер нь 10 жилээ сургуулиа төгсөж байсан. Тэгээд манай эмээ дээр бурхан болчихсон. Тэгээ жоохон байхад эмээ дээр манай эмээ бүх хичээл мичээлээ маань хийлгээл настай хүн чинь уусаа тэгэл намлаг ш. Тэгээ настай хүнийг хажууд нь байж гэн гэдэг чинь бас тэгэл өөрөө ч гэсэн бас тийм намлагддаг болсон юм уу гэж би ер нь бодод шүү дээ. Эмээгээ хоол идээс эрхлээ сууж бас гоё шүү дээ. Би ер нь романтик кино үзэх дуртай. Тэгээ хайр дурлалын кино ер нь гоё шүү дээ. Бас Google-тэй кино үзэх дуртай, бас хоншин шог үзэх дуртай. За, манай ээжийн талаар ер нь бөхөө удамтай. Манай аав суван цолтой хүн байгаа. Тэгээд сайн мундаг дээшээ улсын цолтой, аймгийн цолтой хүн бол байдаггүй. Гэхдээ би багадаа бөх болох сонирхолтой байсан л да. Арай өөр зорилготой сонирхолтой байсан. Тэгээ мэдэхгүй. Тэгээд цаанаасаа л яг бөх болцтой. Манай нутгийн ах дагуулж ирээл бөхийн ер нь спорт хөл тавиулж байсан анх. Монгол улсын харцаа манай элбэг найз маань одоо Хөвсгөлийн Дархад одоо Дархадын гурван сумаас одоо өөрийнхөө бас нэг бөх болох ирээдүйтэй нэг 7 8 хүүхдийн дунд одоо баасанж ирсэн байгаа. Ялангуяа ковидын дараа одоо Хөвсгөлийн Дархадын гурван сумаас бас нэг 8 9 хүүхд ирсэн, нэг нь баасанч байгаа. Тэгээд анх сумын занд анх гарсан жилээ ямар ч 6 давж ирсэн. Тэрнээсээ сумын занд сайн бариллаа. 24 онд аймгийн арслан боллоо. Одоо мөн аймгийн Хөвсгөл аймагдаа шүгээн дүрд үлдлээ. Ерөнхийдөө ковидын дараах ирсэн Дархадын сумаас ирсэн 8 9 хүүхдийн нэг нь байгаамаа. Аа, ер нь бэлтгэж гоё байна те. Өнөөдөр ямар гоё гоё хөнгөн байна. Ер нь чи сайжирцсан байна те. Гоё жин нэмц ч юм уу те. Тийм, тэгээ барилдаанд ороод аваад ингээд амжилт гаргаад хүрээд ирэхэд ингээд бүгдээрээ сайхан алга малга ташаал те. Баяр хүргэе мөргөө. Тэр нь ямар гоё мэдрэмж идэх. Өнөөхөн амьдаг шантарч байсан үе бол нэг над цөөхөн байгаа. Яагаад гэвэл тэгэл аав ээж нь бүх юм сайхан хангаад өгчдөг те. Тийм байхад бол би юундаа шантрах те. Ер нь их амар шантарч байгаагүй шүү. Аа, сумын зан болоод өргөн түрүүлж үзүүрлж явахтай юм болоо. Өө, нэрээ ингээд 5 600 сумын зан ингээд байхад энэ дотроос ингээд түрүүлж жишээ нь нэрээ боломж байгаа маань гэдгийг би яг тэгтэл харж ирсэн. Тэгээд ер нь илүү тууштай хичээсэн дээ. Байгалийн хөдөлгөөний, байгалийн тийм бяртай, байгалийн хөдөлгөөнтэй, байгалийн мэдрэмжтэй юм хүүхд ирсэн. Дөнгөж барилдаад одоо энэ чи одоо 3 дахь жил 3 4 жил болж штэ. Энэ хугацаанд одоо тодорхой хэмжээнд үндэсний бөхт бол 3 4 4 жил явж чадчих бас гаргасан амжилтанд бол өндөр амжилттай тооцогдож байгаа. Тэр нүүн наадан төхөр бүтэн жилийнхээ хөдөлмөрийг яг үнэлүүлэх торгон мэдрэмж болчихж байгаа байхгүй. Тэгэл ингээл дэмждэг ах нар, компани гээл бүх юм ингээл цалинжуулаад бүх юм хангаал ингэж яхад цол авахгүй байна гэж бас эвгүй мэдрэмж. Тэгэл ер нь цол бодож хүмүүс нэлээ нервтэй юм шиг байсан. Би ч гэсэн зун жоохон нервчл байсан. За, аймгийн арслан болох бол яах вэ? За, аймгийн арслан болвол яах вэ? Начин болвол яах вэ? Эсвэл цол авахгүй бол яах вэ гээл те. Тэгэл жоохон нэг тийм хүн болгон бөхчүүд болгон тийм наадмын жоохон нэг тийм нерв байдаг. Тэрийг бол зүгээр сайхан тайван байгаад янз бүрийн бодохгүй сайхан бэлтгэлээ хийгээл наадам болохгүй юм шиг яг боёо бодоод байж идэв шүү дээ би. Тэгж л ер нь давж гардаг та. Манай хөдөө уулан дээр гараад ингээ сүлжээ орохгүй. Лайв үзчихсэн. Тэгээ морин дээр гараад ингээ зогсож байсан ингээ тэгж байсан. Тэр л манай аав ер нь хамгийн их баярлсан болоод би дотроо боддог. За, би сумын төв рүү орох дээр угтаж авч ирсэн. Сайхан мөнгө аяг хадаг сөгөөрэй. Тэгэл захиргаан дээр очиод хүлээн авалт гээл концерт монцерт тоглоод морин хур мур тоглоод тэгэл хүндэтгэл үзүүлээл тэгж байсан да. Орон нэр бүжиг болсон юм байна. Шинэ арслангийн бүжиг гэж бүжиг болж байсан. Тэгж л ер нь хүлээж угтаж авсан да. Тэр яг нэг нутагтаа бас нэг Баянзүр Хөвсгөлийн Баянзүр сумын ингээд улсын бас цолтой бөхийг нь бас нэг нэгээр ч гэсэн нэмждэг юм уу гэсэн яг тийм зорилготой л яг өнөөдөр бэлтгэлээ хийгээл явж байна. Дархан цаастай амьтан байх юм болов уу? Баавгай ч юм уу те? Хандгай ч юм уу? Хүн мөн ингээ хоргоож моргоогоо намнаж манаад байх те. Дархан цаастай юм чинь хандгай юм уу баавгай байх юм болоо гэж бодчих. Унаад унчаад амар боддоггүй шүү дээ. Өө, би уначлаа, за ингээл амар шүү дээ. Яг үнэндээ нервч байгаагүй боддоггүй. Ер нь. Өө, би ч уначлаа шүү дээ. Ингээд амар амар тэгж сэтгэл мэл унаж байгаа шүү дээ ер нь. Тэгээ том бөх цолтой бөхт унаад гэрт ирэх гоё шүү дээ бас. Том бөхт гэрт унаад баг хиймэл сэргэж байгаа юм чи. Юу хэмээр би бодсны яриа нервтгүй юм байна. Сайн залуухан дүр тоглоно. Романтик кинонд юм уу те. Хайр дурлалын кинонд ч юм уу те. Нэг сайн гоё залуучууд байдаг шүү дээ. Тийм дүр тоглох байсан. Тэгээ бэлтгэсний дундад цаг нь ер нь 3-4 цаг л гэж би бодож байна. Гэхдээ үндэсний бөх арай бага хийгээл штанга болохоор арай их хийдэг. 4 цаг л хийдэг юм да. Тэгээ би чээж ер нь 200 хүргэж байсан. Тэ. Нэг бол яг түлхэж байсан. Нэг бол 2 3 нэлээд даруулсан байгаа. Ер нь бол 180-аас 200 ер нь түлхдэг. Таталтыг болохоор нэг 200 гаргаад 2 20 40 гээд нэг аймар хүн дээр татъя гээд бодоод байдаг юм аа. Сууд болохоор нэг 200 гаргаад 210 марав гээл. Бэлтгэлт өдөр өглөө 9 гэл босож байгаа шүү дээ. Тэгэл дөрөв өнгөртлөө ингээ бэлтгэл хийчихсэн. Гурван өнгөртөл. Тэгээ гэртээ л хувцас солиод усанд ороо гэж итэл ороо олч хоолоо хийж идэл тэгэл унтаж байгаа. Нэг тийм л хэвийн амьдралтай л. Би хоолнд ер нь мó нэг аймар иддэггүй. Тэгээ хүмүүс залуу та чи одоо аймгийн арслан одоо аймар идэнэ зү гэж тэгдэг шүү дээ ер нь. Гэхдээ би нэг сайн идэж чаддаггүй шүү дээ. Насан туршдаа нэг хоол иддэг бол шөлтэй хоол идэх байхаа. Арай бид юу шүү дээ тэ. Дан хуруу болоод байлаа яах юм бэ те. Ер нь шөлтэй хоол идэх байхаа. Тэ. Бөх гэдэг чинь бол агуу том соёл шүү дээ ер нь. Дэлхийд ганцхан Монгол бөх гээд Монгол улсад ганц ийм бөх байгаа шүү дээ. Энийг ер нь сурталчлан таниулж ингэж одоо өвийг ингээд түгээж дэлгэрүүлж яваа ингээд соёлыг би өөрөө авч яваад л ер нь аймар бахархаж явдаг. Мөн чанар нь тэндэл юм болоо гэж бодож байна. Хөдөлмөрч мэдрэмжтэй тэгээ авьяастай. Их хөөрхөн эгдтэй. Хурц ирэмгий дайчин. За галзуу эрх дураараа. Хурц ирэмгий дайчин л тодорхойлж байна да.